За гүшүүдтэй ороо минь төргийа. За бид одоо анхудаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Монгол Улсын парламент 126 гишүүнтэй боллоо. Тэг анхудаа бас олон зүйлүүд бас давхцаж байна. Төсвөө бид нэр 12 сарын 5 гэхэд одоо эхний хэлэлцүүлгээ хийгээ сууж байна. Монгол Улсын ерөнхийлөгч бүтнээр нь хориг тавилаа. Их хурл анхудаа бүтнээр нь тавьсан хоригийг хүлээж авлаа. Мөн анхудаа бас найштай зүйлүүд бас гарч ирж байна. Анхудаа төсвөө алдагдалгүй батлах ийм юм руугаа одоо энэ Монгол Улсын парламент засгийн газар за их ерөнхий засгийн газрын их хурл ерөнхийлөгчтэйг ингээ бүгд нэг тал руугаа ингээ харж ийн гэж харж байна. Анхудаа Монгол Улсын парламент Монгол Улсын төсвийн хөрөнгийг 330 сум руу хэн илүү хуваах вэ гэдэг ийм уралдаан биш. Монгол Улсын цаашдын хөгжлийг хайш нь авч явах вэ гэдэг дээр бас шийдвэр гаргаж. Эцсийн дүндээ бол өнгөрсөн энэ хугацаанд чи бидээ хурж чадамжтай чадамгүйгээрээ дуудалцаж ингэж явлаач гэсэн өнөөдөр Монгол Улсын парламент анхудаа төсвөө энэ удаа алдагдалгүй батлна, дараагийн жилүүдэч алдагдалгүй төсөв оруулж ирнэ гэдэг ийм одоо зүйлтэй засгийн газар ингээд их хурл хэлцээд ингэ байж байгаа нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ 126 гишүүнтэй болсон парламент тойрог болон жагсаалт гэж ингэж орж ирсэн энэ зохицуултууд бас зүв бэжээ гэж ингэж бас харж байгаа юм аа. За алдагдалгүй төсөв орж ирснээр бас зарим нэг зүйлүүд дээр анхаарах хэрэгтэй юм байна гэж ингэж бас харж байгаа. За нэгдүгээр нь бол одоо нөгөө зээлийн хүү буурах манай бизнес эрхлэгчдийн гол хүсэж байгаа зүйл. Валютын ханшны доктортой байдал. За зээлжих зэрэглэл сайжрах гэдэг. Улс орны хэмжээнд бол одоо хүлээгдэж байгаа үр дүнгууд нэлээд байна. За шадар сайдын танилцуулснаар бол эхний 2 дугаар улирлаас хагас жилээс энэ үр дүнгууд гарч эхэлнэ гэж өнөөдөр бас танилцуулж байна. Энэ бол их нааштай юм зүйл. А нөгөө талдаа улсын хурал бас хэдийгээр бид нар олсныгоо хэмжээнд зарцуулах юмд орж байгаа ч гэсэн улсын хөгжлийг явуулах томоохон төсөл хөтөлбөрүүдийг улсын хурлаар орж ирэхэд бас улс төржихгүй батлах, дэмжих, бодлогын дэмжлэг үзүүлэх ийм бас айшгүй шаардлага гарч ирж байна уу та гэж миний хувьд бол харж байна. Яагад гэвэл зөвхөн олсныгоо үрээд суудаг их хурл биш, энэ улсыг хөгжүүлэх үүрэгтэй ийм хүмүүс учраас дараа дараагийн энэ 14 мега төслүүд их хурлаар олж хилцүүлэгдэхэд бид бас их нухацтай хандах ёстой юм байна гэж ингэж бас харж байна. За эндээс төсөв орж ирж байгаа энэ ангиллуудыг харахад бол яг үргэлжилж байгаа төслүүдийг нэлээд сайн явуулж дуусгана гэж байна. Тэгээ би бол байнгын хорын ажлын хэсгээр үргэлжилж байгаа төсвүүд дээр ямархуу асуудлууд байна вэ гэдгийг бол би нэлээд нухацтай үзнэ гэж ингэж бас бодож байгаа. Үргэлжилж байгаа төсвүүд гэдэг дотор бас хамаагүй зүйлүүд бас явж болохгүй гэж ингэж бас харж байгаа гэдгийг бас хэлчихье. За энэ гурван асуулт байгаа. За бид ингээ алдагдлагүй төсөв ингээ хэлцээд ирэхээр зөвхөн улс орны хэмжээний асуудлуудыг яриад эхлэхээр нөгөө аймаг дээр байгаа сумдад байгаа хөрөнгө оруулалтын асуудлуудыг бид нэг шийдэх орон зай хэдийгээр гарч эхлэх болоо. Одоо энэ Өмнөгов аймгийн цогц цэцэг дээр сургуулийн барилга нурлаа гэж өнөөдөр ярьж байна. Яг үүнтэй адилхан олон сумдуудад ийм асуудлууд бас хүлээгдэж байгаа учраас энэ рүү бид анхаарах бололцоо хэдийгээс гарч эхлэх болоо гэж нэгдүгээр асуулт. Хоёрт бол энэ төсвийн төсөл дээр тэтгэврийн нэмэгдлүүд бол одоо ингээд орж ирнэ гэж байгаа. Энэ дээр бол би бас одоо холбогдох яам нь байна, сангийн яам байна. Бас нэлээд тодорхой мэдээлэл өгчихэн зүг бах. Ахмадууд энэ дээр бол бас нэлээд олон эргэлзээнүүд ах шүү байна. За төрийн албаа хаагчдын цалинг инфляцитай нэмэгдүүлж уялдуулж нэмдэг энэ тогтолцоо энэ жилээс орж ирж байгаа. Энэ нөгөө өнгөрсөн жилүүдэд явсан За хариулт өгье. Сангийн сайд болдын чухал хариулт. За өдрөө төвшин асуултанд хариулъя. За үргэлжлэх төслүүд болов их чухал шүү. Үргэлжлэх төслүүдийгээ нэг эрсдэлт оруулахгүй, сунгачихгүй. За сунгах тусмал улам л төсөлтөрт нэмэгдээд улам л эрсдэлт ороод баригдаж явах явцтай бараг уучраад эхэлдэг. Тийм учраас нэгэнт ихлүүлсэн бол бошуухан дуусах хэрэгтэй. За 10-20 он хүртэлх өмнө нь одоо эхэлж исэн удсан төслүүдийг бол нэлээд зэгцэлсэн шүү. Одоо ер нэг 10 жил явж байгаа, 10-аас дээш явж байгаа төслүүд ер нь тун цөөрсөн. За сүүлийн жилүүдэд эхлүүлсэн төслүүд бол ингээд 3 жилд одоо хуваагаад тавьдаг. За яг энийгээ бол бариад явж байгаа.
энийг бол маш хариуцлагатай хэлье. Тийм учраас бушуухан энийг дуусгах тусам дараагийн одоо орон нутгад хийгдэх шинэ өрнөг оролтуудын орон зай нээгдэнэ гэсэн үг. Тэгэхээр энийг л бушуухан дуусгах хэрэгтэй. За мэдээж ингээд нэг жилдээ бид бүссэн хөгжлийн хавцал баримтлалаар өрнөг оролтуудаа нэг дуршаад юу ах вэ? Энэ бодлого одоо хэрэгжүүлж эхэлж байна. За мэдээж одоо 26 оноос 27 онуудаас за орон нутгад хийгдэх хөрөнгө оруулалтууд төсвийн ямар боломж байна вэ? За гэхдээ төлөвлөлтөн дээрээ бид нар одоо нэлээдгүй өөрчлөлтүүд орно. Тэрийг одоо юу гэдэг нь одоо нэг хуу хөний ирэм бүзмжээр биш гişүүд дуучлаараа энэ дээр тийм учраас ерөөсэй салбар салбарын яг big data-н дээр суурилсан одоо олон жилийн судалгаа хэрэгцээ шаардлагыг нэг маш ил тод шударгаар одоо эрэмб одоо тэр хүчин зүйлүүдийн тавьж хаад хаана ямар одоо хэрэгцээд байна. Жишээ нь сургууль гэхэд хүн амын өсөлттэй нь уялдуулна. Тэнд нь одоо байгаа сургууль цэцэрлэгийнх нь насжилттай нь уялдуулна. За хамгийн сургалтын коэффициенттэй нь уялдуулна. Бос хүчнийх нь боломжтой нь уялдуулна. Гэх мэтлэн маш олон хөгдлүүдийг хийж байгаа л яг тэр одоо үзүүлэлтүүдэр нь эрэмлэл номер 1 хаана ямар сургууль хэрэгтэй вэ? Номер 1 хаана цэцэрлэг хэрэгтэй вэ? Яг тэрүүгээр л ингэ яваа. Цэцэрлэг сургууль, дотор байр, эмнэлэг одоо яг төсөөс хийгдэх бүх хөрөнгө оруулалтууд. За сумдууд дээр жисэн одоо соёлын байгууллагууд, спортын байгууллагууд гэдэг бүгд яг ийм одоо шалгуураар одоо бараг л одоо AI-аар хийхээр ингэж одоо төлөвлөлж бэлтгэл ажил хангаж байгаа шүү гэдгийг хэлий. За